Ляньконгийн багаас мөнгө тоглолтноор Жуян Юэний давалтаар 2-1 тоглолт эхэллээ. За, Хятадын тайван бол бүрэлдэхүүнээ өөрчилж гаргаж байна. Ер нь хэсгийн шатанд талбайд гараагүй тоглогчдыг. 2003 оны тоглогч байна. Хаалтны гараар нь довтолсон. Таамын довтолгоо. Хамгаалах боломжтой 3 гарын довтолгоо явуулсан. За, Хон Южи бас нэлээд тэсрэлттэй тоглогчдын нэг. 3 араас довтолгоонд явсан, энэ хамгаалтан дээр ойлголцсонгүй. Унагаж байна талбайд. Манай харьцаа 4-4. Таамын давлалт. За, 4 дээр 2 хаалт сулруулсан. Ламын хаалт. Маш оновчтой боллоо. Сайн сулрууллаа. Дөрвийн довтолгоо хаалтгүй явж байна. Холбогч ойдсон. Дахиад сулан бүг Хонконгийн талбайд. Хаалтын гараараа тулсан, хамгаалалт оновчтой. Онол нийлээ авлаа. Хятадын Хонконг. 3-4 өндөр одоо бас багуудыг нэг тэгээд хэсгийн шатанд Солонгостой 5 гаргаж төгсгөл алдаад Японд 3 дахь чиглэлээснээр 5 дугаар өрөөнд тоглож байна. 3 хаалт гарч ирсэн. Хоёрын ард Таамын довтолгоо. Яа Лам. Хуан Южийн довтолгооныг лоос онгож байна Лам. Мундаг хаалаа. 2 жилд нэг зохиогдсон Зүүн Азийн аварга шалгаруулах тэмцээн энэ жил 13 дахь удаагийн тэмцээнийг манайх талбайдаа зохион байгууллаа. Түүхэндээ 5 дахь удаагаа ингээд Зүүн Азийн эрэгтэйчүүдийн тэмцээнийг зохион байгуулж байна. 2007 2008 онуудад За, давалтан дээр бөмбөг маш сайхан оновчтой шидээ давалт гүйцэтгэлээ. Хоёрын араас довтолгоогүй болсон. Сул бөмбөг оноо нийлбэ авах боломжтой. Сул бөмбөг орж ирлээ, хагасын довтолгоо явсан. Ли Жүньюгийн хаалт. Я холбогч хамгаалцаа. Хуан Ючэн яаж байна? Я багаар Сиугийн хаалт. За, зөрүү дөрөв тунгүй давалт гарлаад 2 дугаар мөнгөн дээр холбогч татаад оруулсан. Сайн таталт байлаа. За, буцаасан. Хуан Ючиний хаалт таталт гоё байна. Ганцаалтаа довтолсон, хамгаалалт оновчтой. Хамгаалтан дээр нь илүү тоглолт харагдаад байна шүү. Хятадын Тайван. За, энд их дараах байсан. Шугам руу эргэлэх гээд Хун Южи авалтыг гүйцэтгэнэ. Нэгдүгээр дэмжлэг оновчтой ирсэн. Дөрвийн довтолгоо. Гол Сиүгийн хаалт оновчтой болсон. Дахиад дөрөв холбогдсон. Гар ширгүүлсэн хаалтны гар явах. Хаалтны гар үзэл үзэндээ Хун Ванканам. За, эхний үеийн төгсгөл их боломж тунч олон гарч ирлээ. Багийн тоглогч Хуан Юшины давалт орж ирсэн. За, дараагийн хүн дээр хаалт барь эзэлсэн. Гол таагаад төгсгөл хийж байна. Ли Чүнюгийн хаалт тоглолтын төгсгөлийг эхний үе дээр хоёр дөрвийн тоглолтыг бүгд тоглолтод оруулна. Эхний бөмбөг хойно нам довтолгоо байхгүй. Ван Кана довтолгоо. За, наад руу орлоо та. Баг 99 дугаарын тоглогч Хуан Жингяны довтолгоо байсан хаалт руу орлоо. Мөнгөн медалтай буцаж байлаа. 2008 онд бас мөнгөн медаль авч ирсэн юм байна. Манай зохион байгуулсан Зүүн Азийн аваргын тэмцээнээс. За, 2 дөрвөн дээр багийн тоглогч Хуан Ючен хурал явуулсан, сул бөмбөг орж ирлээ. 3 арын довтолгоо явлаа. 19 довтолгоо довтолгооны шугам гიშгээд эсэржээ. Хон Южуй. За, тэгээ хэсгийн шатанд бол үнэхээр гоё өрсөлдөөн гаргасан баг бол Хятадын Тайван байсан. Солонгостой 5 гаргаж тоглог тоглолтод Японтой 40 38-аар шидсэн ээлжийн тоглолт гээд. 10 энэ удаагийн Зүүн Азийн аваргын тэмцээний чимсэн багуудын нэг байсан. Тэгээд ингээд 5 дугаар байранд тоглож байна да. Гартаа бөмбөг буцааж олсонгүй. Хоёрдугаар тоглолт. Ли Юаны давлалт. Тэд нар оновчтой сахаа ирсэн. За, захиал. Судрууд оруулж байна холбогч. За, хамгаалалтын хүмүүс холбогч өөрөө довтолгоо явсан. Хуан Чинпин, Хуан Ючен хагасын довтолгоо. За, энэ дээр хаач хасарж байна. Хоёрын хаалтны дундаар болохоор орлоо. Энэ дээр дараа нь 3 оноо явчих. За, гарт тоглолт хороод оруулсан, урд усны хамгаалалтаас сул орсон. За, хоёрын хаалт дундаар алдаж байна. Довтолгоо алдсаны дараас хоёр оноо явууллаа. Хоёр дүрсэн довтолгоо хаалтны гарт орсон. Ли Юаны довтолгоо хоёр хаалтаар сулруулаа. Хариу тоглоом дээр 2-А тавигдсан талбай дамжээ. Ди-Юан. Я хаалт Гадаа давал хэрэгтэй урдаа бас хаалт жоохон намхан юм аа. Давуу талд нь гарцсан. Давуу амжилтгүй болсноор 25 22-оор Хятадын Тайван тоглолтын 2 дугаар ээлжийн ажлыг авлаа. 2003 оны метр 81-тэй холбогч байна. Эхний мөнгө оруулж ирсэн хагасын толгой явах гээд энэ хурдтай холболтыг довтлогч алдаж байна. Хуан Ючен давалт гүйцэтгэлээ. Нам толгой хаалтны гартай Ли Юаны хамгаалалт харамсалтай болсон. Хоёр дөрвөн толгой ганцхан хаалт. Гоё сулруулсан. 13 Коны хаалт сулруулж оруулж байна. Коны толгой. Я давын булар эргэсэн толгой нь ойлгогдоо. Чуаны давлалт. Хаалтаар суларсан хамгаалалт гоё боллоо. Ли Юаны хамгаалалт. Я Хуан Жинжан. Хоёр арын толгойд орж ирлээ. Хуан Жинжан тоглож байсан туршлагатай нэг тоглогч байна да. Манайд хоёр дахь удаага ирчихэж байгаа тоглогч юм уу да. Чуан. Дөрөв яраас довтолсон. Хун Южуй. За доош нуглаа. За өнөөдөр ч нэг хаалтаар гангарч байна да. Бараг долоо ач уу. Метр 90 91-тэй 2 метр 9-тэй. Метр 90 91-тэй нэг 3 тоглогч, 2 метр 9-тэй нэг тоглогч бүрэлдэхүүнд байлаа да. Нуруунд дээр онцлог тоглогчид. За араас нэгсэл хийж байна. Хун Южуй арын толгоогоор тоглолтын төгсгөлийг хийлээ. За ингээд 5 дугаар эргэлдэг тоглолтод.